За, эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчдаа, Тулгар төрийн байгуулагчны 2232 их эзэн Чингис хаан Их Монгол улсын байгуулсны 813 үндэсний эрх чөлөө тусгаар мандлан сэргээсний 113 жилийн Ардын хувьсгалын 103 Баянхонгор аймгийн 3 булаг сум үүсэн байгуулагчдын түүхэнд Яруу алдар түүхэнд 100 жилийн он баяр наадам хурдан даагарааныхаа 6-аас гарахад бэлэн болжээ. За, хурдан дааганы уралдаанууд даагнууд одоо яг л эгнээ адил сайхан орлоо. За, 20 жилөө. Пүрэв сүрэнгийн галтар даага мөн баха 15 номертой. За, пүрэв сүрэнгийн галтар даагийг шахууллаа одоо. За. За, хээр даага нь мөнх хоёрын хээр даага нь жоохон явж байгаа дараа суулаа. Буурлан түүний ард дээр явж байгаа. За, энэ Баянхонгор аймгийн Баянхонгор сумын яач пүрэв сүрэнгийн галтар даага энэ дээр явж байгаа мó. За, энэ бол яг л мөн байх ёстой. Зодголсон наадмын дэждэр ард бирэн тэгшэрсэн авраг арслангууд аглаж барилдаж шагшуулсан ногоон дэвжээ. Хонгор аймгийн Баянхонгор сумын яач пүрэв сүрэнгийн галтар даага. За, энэ Баянхонгор аймгийн Баянхонгор сумын яач пүрэв сүрэнгийн галтар даага бол үнэхүү хурдан даагийн ажижсан. За, саран дэвсгэртэй одоо гал тамгатай даага байна. Одоо байна. Миний бол 40 гаруй бараг 50 хүргээд яваад 42 3-тай яваад байгаа. Үнэн хурдан байгаа байна. Дэлхийд ганцхан морьтон заяа хийморь сулдан алсаж сэргэдэг. Баянхонгор сумын яаж нийтийн пүрэв сүрэнгийн галтар даага саран дэвсгэртэй гал тамгатай галтар даага энэ өөрийнх нь онгон адуу баг шүү бараг л. За, пүрэв сүрэнгийн яач одоо яач нь одоо залуу яаж Нямдорж гэж залуу идэг. Пүрэв сүрэнгийн галтар дааг айргийн 3 дээр явж байна. За, пүрэв сүрэнгийн галтар дааг бол одоо өнөөдөр бол үнэнхүү хурдан байгаагаа гайхаж одоо айргийн 3-аар хурдалж байна. Айргийн 3-аар Баянхонгор аймгийн Баянхонгор сумын яаж пүрэв сүрэнгийн галтар дааг орсон. За, баяр хүргье. За, баярлалаа. Бүгдээрэнд нь түүх 100 жилийнх нь ойн баярын За, галтар даагны удам мөгсөр хаанахын уу? За, энэ Баянхонгор аймгийн алдарт туяач Эрэг сүрэнгийн амар баярын унаган хүлэг байнамаа. За, хэд давхар үегаар хаана хаана уралдчаад ирэв? За, шаргалжуудад Аршааны 70 жилийн ойд түрүүлсэн. Тэгээд хийморийн овоонд бас давхисаа. Тэгээд одоо ер нь 3 дахь уяа 3 дахь давхил наадам. За, гурван булагчундаа хандаж одоо баярын сэтгэл хуваалцсан. За, нэг Баянхонгор аймгийн оймор зэг болсон гурван булаг нутгийн зон олондоо түүхт 100 жилийнх нь ойн баярын мэнд хүргье. Тэгээд элгээр энх тунх төрлөөрөө төвшин сайхан. За, уйсан хүлэг болгон хурдан байг. Тэгээ бөхчүүдэнд яртай нум нь одоо цээл байг ээ гэж хүсье. Тэгээд За гიშгийн хүртлээ энэ нутагт ирээд. За, баярлалаа. Ундарсан хөдөлмөрийн их булаг унаган нутаг минь гурван булаг. Эрхэм хүндэт гурван булагчууд та бүхэн дэнж хотойтол дэлгэр сайхан наадаарай.